Олон улсын зээлжих зэрэглэл тогтоох гурван томоохон агентлагуудын нэг бол Moody's агентлаг, тус агентлаг 3A буюу санхүүгийн өндөр чадамжтай эрсдэл багтаагаас эхлээд C буюу санхүүгийн чадамж болон сэргийх манглал тун мөн хүртэл 21 ангиллаар зээлжих зэрэглэлийг тогтоодог. A зэрэглэл ерөнхийдөө эрсдэл баг, B бол задунджаас өндөр хүртэл эрсдэлтэй тооцогддог, харин CAA 1-ээс эхлээд санхүүгийн чадамж мөн эрсдэл маш өндөртэй гэсэн зэрэглэлд ордог юм. Манай улсын хувьд хөрөнгө оруулалтын эрсдэлтэй гэсэн ангилын өндөр эрсдэлтэй гэсэн B3 зэрэглэлээс буурч санхүүгийн чадамж мөн эрсдэл тун өндөр гэсэн CAA 1 зэрэглэлд ороод байгаа маа. Moody's-ийн үзэж байгаагаар хөрөнгө оруулалтын эрсдэлтэй зэрэглэлд багтаж байгаа улс орнуудыг танилцуулъя. Украин улс. Moody's агентлаг Украинсын зээлжих зэрэглэлийг CAA 3 буюу өндөр эрсдэлтэйд оруулсан байгаа. Гэхдээ цаашдын төлөв нь тогтвортой байгаа маа. Засгийн газрын өр Украин улсын хувь дотоодын нийт бүтээгдэхүүнийх нь 94.1% тэнцэж байгаа. Харин 1 хүнд ноог дотоодын нийт бүтээгдэхүүн нь 8278 амрикт доллар байгаа маа. Украины зүүн бүс дөрнөж байгаа мөргөлдөн Орсын албаны улстай үүсэт байгаа хурцтмал байдал нь энэ улсын санхүүгийн салбарт сөргөө нөлөөлж байгаа хүчин зүйл юм. Украин улсын зээлжих зэрэглэлийг CAA буюу төлбөрийн чадамжгүй болох магадлалтай англилд шилжүүлсэн. Өөрөөр хэлбэл энэ улс өр төлбөрөө төлж барагдуулах чадамж нь 15% байгаа маа. Венесуэл улсын хувьд Moody's зээлжих зэрэглэлийг нь CAA 3 буюу эдийн засгийн чадамж мөн эрсдэл өндөр гэсэн англилд оруулж байгаа. Гэхдээ цаашдын төлөв нь тогтвортой байгаа юм. Венесуэл улсын засгийн газрын өр нь 39 дотоодын нийт бүтээгдэхүүнийх нь 39.6% тэнцэж байгаа. Нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүн нь 16346 амрикт доллар байгаа маа. 2014 оны 9-р сараас 2015 оны 1-р сарын хооронд зээлжих зэрэглэл тогтоох гурван томоохон компани Венесуэл улсын зээлжих зэрэглэлийг бууруулсан. Moody's-ийн тайлбарлаж байгаагаар Венесуэлийн зээлжих зэрэглэлийг бууруулж байгаа нь дэлхийн зах зээл дээрх газрын тосны үнийн үнэлтэнд үндэслэсэн байна. Цаашид Венесуэлийн экспортын 94% нь газрын тосноос ордог. Moody's CAA 3 зэрэглэлд багтааж байгаа өөр нэг улс бол Грек улс. Гэхдээ Грекийн ирээдүйн төлөвийг тогтвортойгоор зааж байгаа юм. Грек улсын засгийн газрын өр одоогоор дотоодын нийт бүтээгдэхүүнийх нь 176.9% тэнцэж байгаа. Нэг хүнд ноог дотоодын нийт бүтээгдэхүүн нь 24617 байдаг юм. Moody's-ийн CAA 2 зэрэглэлд багтааж байгаа нэг улс бол Ямайк улс. Гэхдээ цаашдын төлөв нь эерэг байгаа юм. Засгийн газрын өрн дотоодын нийт бүтээгдэхүүнийх нь 132.8% тэнцэж байгаа. Нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүн нь 8784 амрикт доллар байдаг юм. Ямайк улсын зээлжих зэрэглэл CAA 2 байгаа нь өмнөх CAA 3-аас өссөн үзүүлэлт юм. Гэсэн хэдий ч Moody's энэ улсын төлвийг эерэг гэж тооцоолж байгаа. Зээлжих зэрэглэл нь мууч эерэг төлөвтэй улс Ямайкаас өөр ахгүй. Ямайк улс татварын буцаан олголтыг хэлбэршүүлж, татварын урамшуулалт шинжилт хийж, бизнесийн татварыг хамгийн бага түвшинд тооцож байгаа. Ийхүү бизнесийн орчинг дэмжиж байгаа бодлого нь эдийн засагт итгэх итгэл, хувийн хөрөнгө оруулалтыг дэмжинэ гэж Moody's найдаж байгаа. Харин манай улстай ижил зээлжих зэрэглэлтэй улсууд бол Аргентин болон Беларусь улсууд юм. Аргентин улсын хувь зээлжих зэрэглэл CAA 1-ээр тогтоогод байгаа. Moody's гэхдээ төлөвийг нь сөрөг гэж тооцоолсон байгаа. Засгийн газрын өр нь Аргентин улсын хувь дотоодын нийт бүтээгдэхүүний 49.5% байгаа. За харин нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүн нь 22459 амрикт доллар. Иргэн сануулхад Аргентин улс 2001 онд 145 тэрбум орчим амрикт долларын өрөө төлж чадлгүйгээр дампуурал зарлаж байсан удаатай. Монгол улстай ижил зээлжих зэрэглэлтэй өөр нэг улс Беларусь улс юм. За Беларусь улсын төлвийг тогтвортой гэж Moody's тооцоолж байгаа. Засгийн газрын өрн дотоодын нийт бүтээгдэхүүнийх нь 27.3% тэнцэж байгаа. Нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүн нь 16621 амрикт доллар байгаа.